За энэ хаврын ээлж чуулганаар улсын хурлаар хилцэх асуудлуудын жагсаалт орж ирж байгаа. Тэгэхээр жагсаалтыг харж байхад бидний 19 он үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийгээд 20 оны 1-р сард санагдаж байна. Улсын хурлын 02-р тогтоолоор үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт орсны хийсний дагуу 40 орчим хуульд батлах ёстой. 40 орчим хууль, улсын хурлын тухай хууль, улсын хурлын хяналт шалгалтын тухай хууль, за засгийн газрын тухай хууль одоо гээд нэлээ олон үндэсний аудитын тухай хууль гээд олон хууль батлсан. Одоо батлагдахгүй бас хүлээгдэж байгаа нэлээ хэдэн хууль байгаа. Энэ хуулиудаа одоо батлах үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт заасныхаа дагуу. Тухайлах юм бол үндэсний баялагын сангийн тухай хууль. Монгол улсын одоо газрын хэвлийн баялаг ард түмний өмч байна. Төрийн мэдэлт байна. Төрийн нийтийн өмч байна. А Монгол улсын ард иргэд одоо тийм мэд хэрхэн хүрээнд одоо тийм байгалийн баялагын сөрөг нөлөөлгүй байгалийн баялагаас хувь хүртнэ гэдэг ингээд үндсэн хуулинд оролцсон. А гисэн мөртлөө одоо хүртэж чаддаггүй. Өнийг хүртэхийн тулд энэ үндэсний баялагын сангийн тухай хуулийг батлах ёстой. Энэ хууль маань одоо орж ирдэггүй. За 21 аймгийг одоо хот болгоно. Дархан Эрдэнтийг хот болгоно гэдэг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн. Өнөөдөр 21 аймгийн хот болох асуудал яригддаггүй. Нөгөө Дархан Эрдэнтийг хот болох асуудал ерөөс яригддаггүй. Энэ хуулиа бас оруулмаар байна. За Монгол улсын одоо ерөнхий шин тухай хууль, за гэх мэтлээ одоо нэлээд хэдэн хууль байгаа. Энэ хуулиудаа бол хизээ одоо яаж оруулах вэ? Хаврын чуулганы хилцэх асуудлын жагсаалтад орсон уу, ороогүй юу? Ороогүй бол одоо оруулах талаар одоо бид бас яаж анхаарах хэрэгтэй вэ? Энэ талаар төрийн байгуулалтын байнгын дээр яригдсан юм болоо, яригдааг юм болоо? Энэ талаар нь хариулж өгөөч. За мөхөг энэ ч юм гэж асуулт өгөл. За бямцагт гишүүний асуултанд хариулъя. Сая энэ улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хороогоор баталсаж дэмжсэн тогтоолын төслийн 3-т нь Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд хууль тогтоомжийг нийцүүлэх түвэнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын хурлын 2020 оны 2-р тогтоолын туссан хууль тогтоомжийг төслүүдийг улсын хурлд өргөн мэдүүлж хилцүүлэхийг Монгол улсын засгийн газар оюун эрдэнэ даалгах сухаа гэдээ маш тодорхой заагаад оруулсан байгаа. Тэгэхээр таны сайн хэлсэн асуудлууд энэ хаврын чуулганаар хилцэх асуудалд орох нээлттэйгээр ингэж засгийн газрын тэргүүн даалгасан тогтоолд тусгагдсан байгаа. Баярлалаа. Сандгийн мэмцэгт шүүний хөндсөн тодруулсан асуулт байнгын хороогоор хилцэх үеэр яригдсан. Ялангуяа 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр 40 хуульд өөрчлөлт оруулахаас одоо 13 хуульд өөрчлөлт оруулад 22 онд өнгөрсөн онд гэхэд энэ хян шалгалтын тухай хууль хэрэгжиж эхэлж байна. Хян шалгалтын тухай хууль хэрэгжиж эхэлснээс одоо энэ нээлттэй сонсгол иргэний хяналт улсын хурл батсан хууль тогтоомжийн хэрэгжилтийг хян шалгах шин соёл нөхцөл хэрэгжиж эхэлж байна шүү дээ. Тэгэхээр үндсэн хууль нэмэлт өөрчлөлт ороод бүх юм сайхан болчихсон юм биш. Энэ чинь органик хуулиар болоод, процессын хуулиар болоод энийгээ сайжруулад ингээд 7-8 жил явж ийж энэ хуулийн үр дүн гардаг. Одоо хэн шалгалтын хууль бол одоо дөнгөж хэрэгжиж эхэлж байгаагийн илрэл бол энэ нээлттэй сонсгол одоо явагдаж байгаа юм. А гэтэл одоо бусад хуулиуд үндэсний баялагын сангийн хууль батлагдсангүй. 19 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр одоо байгалийн баялаг өвөр өгөөжийг дийлэнх нь ард түмэнд оногддог байх ийм их зүүн орчныг бүрдүүлж олон нийтийн хяналттай ирээдүй хооч үедээ болон одоо үед тэгш шударга хүртээмжтэй ийм ашигт малтмлын хууль үндэсний баялагын сангийн хууль гарах их зүүн үндсийг тогтоох шаардлагатай гэсэн. Тэгэхээр одоо бодлоо үндэсний баялагын сангийн хууль өргөн баригдааг үйлцэгдэг байна. Улс төрийн намын тухай бол өнөөдөр хилцүүлгүүдээр маш ярьж байгаа. Улс төрийн намын санхүүжилтийн тухай хууль одоо ажлын хэсэг байгуулсан, одоо хүртэл өргөн баригдахгүй нэлцэгдэхгүй. Энийг ард иргэд нэгчээн. Энэ хуулиудыг хилцээ гэж төрийн байгуулалтын байнгын хороогоор хэлсэн боловч өргөн баригдаагүй хуулиудыг жагсаалтанд оруулж болох болдгоо гэсэн ийм үндслээр төрийн байгуулалт жагсаалтанд оруу. Тэгэхээр энэ 2-р болон 3-р заалтуудыг нэмж 2-3-р заалтуудаар нэмж эдгээр хуулиудыг одоо бусад одоо энэ шүүхийн тухай хуульч гэсэн бүрэн төгөлдөр хэрэгжих, эрүүгийн хуульч гэсэн цаашаа энэ үндэстэй хэрэгжих хөгжлийн бодлого доктортой байна гэж заасан. Энийе хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль батлагдсан боловч энийг хэрэгжүүлэх эдийн засгийн хөгжлийн яам дөнгөж сай ба одоо үйл ажиллагаа энэ оноос эхэлж байна. Энийг одоо тэг нийгмийн эрүүл мэндийн тухай хууль, нийтийн эрүүл мэндийн тухай хуулиуд байна. Ийм их мэтлэн
олон хуйлууд бол 19 оны үндсүүлийн нэмэлт өөрчлөлт амлиагүй байгааг таврын чуулганаараа онцгой арчил бүгдлөгч одоо бас гişүүч гэсэн санаачилж ажлын хэсэгт ажиллаж энэ хуйлуудын талаар одоо ард түмний сонсох айны үрэнд гişүүд бас төслийг авч хилцүүлэх гинэ. Улс төрийн намын тухай хууль дээр бол мөнх цэцэг гişүүний төсөл бэлэн болцсон холбогдох газруу төрүүлсэн байгаа. Энийг бас хилцүүлэх хэрэгтэй. Хилцүүлэх зохион байгуулах. Тэгэд хэд зохион байгуулсан гэж ойлгож байгаа. За ингээд гişүүд асуулт асууж үг гэж дууслаа.